1911 оны 12 дугаар сарын 29-нд 8 дугаар богд Жавзан дам хутагтыг Монгол улсын шашин төрийг хослон баригч наран гэрэлт төмөн наст гэгэн хаанаар өргөмжилж тусгаар улсаа тунхаглан зарласан бахтам сайхан түүхтэй ард түмэн. Өв Эрдэнэ нэвтрүүлгийн энэ дугаараар Монголын Бурхны шашинтны төв Гандан дэгчлэн хийдийн Бурханчлам Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Пүрбат огшийг сонсогч та бүхэнтэйгээ уулзуулж өвөг дээдсийнхээ сургаал бошгыг уламжлуулахаар студидтэй урьж ирүүлээд байна. Танд сонсогчдынхаа өмнөөс энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэндийг хүргье. Өнгөрсөн цаг хугацаанд монголчууд өвөг дээдсийнхээ дээсэн, тийм ээ. Энэ сайхан соёлыг орхигдуулан гэрэгдүүлснээс болж бид нар маш их зүйлээ алдсан. Ялангуяа өөрсдийн хамгийн цогт эрдэнэ болох үеч, тийм ээ. Монголчуудын соёлын тусгаар тогтнол, бид бүгдийн эв нэгдэл, нягтрал, ирээдүйд хөгжих сайн сайхан гэрээсэл бүхнийг умарцсан тун харамсалтай юм. Тэгээ би богдыг бол яг зүгээр ийм юм үйл хийсэн гээд энэ олон хүмүүсийнхаа ярьдаг түүх судар номонд би. Би ганцхан энэ хүн бол жирийн хүн биш байсан. Энэ богд хаамтай маань адилхан бас мянган мянган ийм сайхан гот эрдэмтэн мэргэд Монголын их суутангууд байсан гэдгийг батлах жишээг нь би богдын нэг зүйл дээр нь тодруулж ярих гэсэн. Өнөөдөр ер нь аливаа нэгэн одоо болох зүйлийг урьдчилан зөөгнөж ирээдүйг бошголж хэлье да, тийм ээ. Бошголсон бошго нь үнэн гэдэг нь нотлогдож ингэж одоо үлдсэн хүмүүс бол тун цөөхөн байдаг. Өдрийн от шиг. Тэгэхээр энэ бол үнэхээр агуу хүмүүсийн л үйл хэрэг л дээ. Ирээдүйг одоо урьдчилан харна гэдэг бол энэ бол маш их мэрэгэн ухаан юм. Тэр бүгдийг болгоогч бас хувь хүний бас одоо эрдэм болсон шидийг бол илтгэж л байгаа асуудал. Тэгэхээр бурхан багш маань бас одоо ирээдүйг одоо үзүүлсэн одоо эрдний сайхан зул гэдэг бас юм бошгооч айлтсан. Мөн түүнээс хойш одоо манай яг бурхны шашинтай холбогдсон олон сайхан эрдэмтдийн бошгууд байдаг. Бид бүхэн одоо Нострадамус гээл одоо ингээл янз бүрийн одоо бошго айлтсан гээл зөндөөл монголчууд ярьдаг, номыг орчуулаад телевизээр баримт кино хийгээд хэдийгээр одоо бошгууд нь хотор нэгдүгээрт он цаг нь тодорхой биш байдаг бас. Дэлхийн уужим хойно аль оронд хаана юу болохыг нь тодорхой заасан ховор бас. Мөн тэгээд бас тийм муу цаг болох ч юм юм болоход тэрнээс яаж бид урьдчилан сэргийлэх вэ? Арга зам нь бас байдаг. Зөөгнөгч нар нэг тийм хөл байдаг л да. Бид нарын одоо яг монголчуудын өвөг дээдсэд үлдээсэн бошгуудын талаар өнөөдөр судалдаг, ярьдаг хүмүүс ч хомсдоо. Ерөнхийдөө монголчууд мэднэ. Гэхдээ их тодорхой одоо ингэж хэлсэн зүйлийг нь одоо сайн мэддэг юм. Ингээ би одоо энтэй холбогдуулаад богдынхон ирээдүйн цагийг бошголсон бошгын талаар, тийм ээ, өнөөдөр монголчуудаа хүргэе гэж бодож байгаа маа тий. Энэ бошгоор энэ хүн бол эгэл хүн биш байсан гэдэг нь нотлогддог юм. Тий, юм тий. За, ялангуяа муу цаг буюу 5 цүүн дэвэрсэн цагт голчлон энэ бошгоо зөрүүлсэн байдаг. 5 цүүн гэдэг нь одоо 5 одоо зүйлийн муу зүйл одоо ирэх юм цагт миний одоо энэ грээстэй та бүхэн санаарай, бодоорой, энийг даган өрдөөрэй. Тэгвэл та бүхэн аврагдсан шүү. Ийм ийм аюул ирнэ. Иймээс та нар ингэж ингэж хамгаалаарай гэд ингээд бүр ингээд грээстэд ирсэн. Тэгэхээр тэр 5 цүүн цаг муу цаг нь одоо болж үгүй юу гэдгийг нь би яг зүгээр нэг 5 цүүн гэж өгдөг талаар нь тодруулж хэлье. За, эхлээд бол амьтан цөвдөх гэж байгаа. Амьтны цүүн гэж. Энэ нэгдүгээрт нь яа тэгэхээр нэгдүгээр амьтдын бие нь одоо их багадах, тий? Бие нь баг болж эхлэх. Дүрс нь одоо гоо болж эхлэх. Хийж байгаа ажил үйлдвэр нь одоо их дандаа муу юмд одоо их автагдах. Биеийн тэнхээ тамир нь их хомсдох. Ер нь тэгээ залхуу нь ихтэх, оюун муухрах, тэгэд наснаас өмнө хөвшрөх. Сэтгэл нь их омогтой, тийм ээ? Эцэг их танил садан хань нөхөдтэйгөө таархаа болох, ховор хүмүүс нь ихэд л одоо сүсгэлэх одоо бурхан номонд дурлахгүй, сүсгэлэхгүй, тийм ээ? Урдын дээд чинь журмыг орхиж худлаар дүрсгэх цаг одоо болохоор энийг амьтан цөвдөх гэж байгаа. Амьтан цөвдөх. За, тэнийг. Хоёрдугаарт нь нисвансаар цөвдөх гэж. Энэ бол сэтгэлийн гимээр цөвдөх гэсэн үг л дээ. Энэ хүний одоо хүсэл тачаал, уран мунхаг, уур хилэн, омог харам, тийм ээ. Энэ нь бол их түргэгдэх буюу давмгайлах, гал мэт бадрах гэж байгаа. Ийм цагийн болохоор одоо нисвансаар цөвдөхөө гэж хэлдэг. Гуравт нь болохоор насан цөвдөх гэж. Ер нь амьтны насууд наслах насаа насалж чадахгүй богиносхийг хэлж байгаа. Их дороон үхэх, зарим нь төрөөд үхэх. Ихэнх нь одоо тийм залуу насандаа цаг усаар ерөнхийдөө нас нь одоо барагдаж үхийг хэлж байгаа. Дараа нь үзлэн цөвдөх гэж. Дөрөвдүгээрт нь. Үзэл. Тий, үзлэн цөвдөх гэж. Амьтны үзэл буруутах гэж. Одоо нэгсэндөө гурван эрдэнэ хийгээд үүлийн үр ч юм уу зөв юм дотор итгэхээ болоод тэгээд тэр зөв юм а Үнэхээр энд ийм чадал байна уу? Энэ үнэхээр тийм болов уу гэд эргэлзэх тэнэгэлзэх нь олшроод тэгээ сүүлдээ түүний худал гэж санаад тэгээ ерөөсөө Эрдэнэ ном заасан багш дээдэс эцэг ихээ ачийг мэдхэ болоод өргөн хүндлэх нь байтугай бүр басамжин шоолох, доромжлох, зодод мүтгэс ахуулаад ийм одоо тийм буруу үзэлд одоо автагдах юм гэж. Ингээд одоо зөв юмнасаа цухтаагаад муу юмдаа дурлаад хилэнц дурвар хичээн шунаглаж сайныг нь муу дор мэдээд муугаа зөв гэж одоо эндүрх ийм их одоо үзэл цөвдөх хэлж байгаа. 5 дугаарт нь одоо цаг нь цөвдөх гэж. Энэ яа тэгэхээр одоо цагийн хүний нас одоо 50 хүрэхийн төдий энээс хойш улам улам ахалтахын цагт 4 цагийн их хадаг солигдно гэж байгаа. Тэгэхээр одоо хүний нас 50 хүрнэ гэдгийг ойлгох хэрэгтэй л дээ. Хүний нас одоо бид нар байнга л нэг 100 муу насалдаг биш шүү дээ. Хуучин хүн бол бүр 8 түм насалдаг байсан. Тэрнээс хойш 60 жил тутам нэг нэг нас хоргоцоор байгаад хүний 100 насны үед бурхан багш ертөнцид мэндэлсэн. Ирсэн юм одоо замтууд. Бурхан багш 2500 буюу 2600 орчим жилийн өмнө ертөнцид одоо ирсэн мэндэлсэн хүн гэхэд бол тэрнээс хойш 60 60 жил жилээр нэг нэг ингээд нас ингээд хоргоцоор байгаад одоо бол ерөнхийдөө 50 руугаа төгсчл яваа. Одоо тооцоод үсэх гарах нь шүү дээ, тийм ээ. Энэ цаг үе гэж. Бүр 50 наснаас доош ингээд богиносоор хүн 10 хүртэл хүний нас богиносох юм. Тэрний дараа ингээд 60 60-аар нэмэгдээд 8 түн наслахад майдар бурхан залрах дараагийн бурхан залрах цаг тэр юм шүү дээ, тийм. Тэгэхээр одоо ингээд 50 наснаас хойш улам улам ахалдах цаг. 4 цагийн их хадаг солигдно гэж. 100 хавар мэт болох. Тийм үү? Өвөл нь намар мэт болчих. Намар нь 100 мэт болчих. Магадгүй өвөл гих цагийн тийм тойм байхгүй болно гэж. Хур ус цагтаа орохгүй. Салхи хийгээд цас мөндөр, хяруу ихтэх, гам ба турхнууд болох, цэрэг хямрал, дайсан хулгай, араатнаар хорлогдох, хүний төрөл бүрийн өвчин зовлонгууд, хур муу буух мэт одоо ийм цагийг цаг цөвдөх гэж байгаа. Тэгэхээр энэ таван зүйлийн одоо шин тэмдгүүд тийм ээ гарсан л бол таван цөв дэвэрлээ, муу цаг боллоо гэж. Тэгэхээр одоо энийг бол хамгийн гол нь богд маань бошго тийм ээ. Ийм цаг болсон болоогүй юу, хэр хэмжээнд явж байгааг нь бошго нь маш их тодорхой болгож өгсөн байдаг юм л да тийм. Тэгэхээр манай богд маань бол угаасаа бурхны шашны судар тарин хослон барилдсан ялангуяа очир хөлгөний уламжлалыг Монгол түмэндээ залгуулсан тийм ээ. Энэ их номын богд эзэн юм шүү дээ тийм. Богдын маань нийт нь 13 орчим юм ирээдүйг бошгуулсан захиасаа үлдээсэн байна. Одоо нэгсэндөө ирээдүйг одоо зүүн бэлгээр одоо нэг шинжил хийсэн тийм ээ. 13 байна. Дээр нь би нэг 10 гаруй их том од бошгуулсан лом бодомжунаа багш, бурхан багш, та мажиг лувдмаа тийм ээ. Хэмжлэнгээр. Манай 5 дугаар богд маань хүртэл их гоё бошгол үлдээсэн байдаг шүү дээ. Бас 5 дугаар богдын уулын ламын од усан жамсад ламын сайхан бошгууд байна. Монгол лам нар бас бошголсон лам нар бас байдаг. 8 дугаар богдынхаа бошгон дотроос өнөөдөр энэ хэлсэн үгнүүд нь хэр биелсэн байна вэ? Цагаа олж олоогүй байна уу? Биелсэн ямар байна? Өнөөдөр биелж байгаа нь ямар вэ? Бошгууд нь хэр биелж байна? Ирээдүйд биелээгүй байгаа хэрнээ биелэх магадлалтай биелэх гээд байгаа бошгууд нь ямар юм бэ? Тэгэхээр ийм цаг үе ирэхэд нь яаж бид нарыг өөрсдөө хамгаалж, сэрэмжилж энэ аюулаас зайл гэж хэлсэн байна гэж. Би энэ дөрвөн зүйл дээр л би нэг ярий гэж бодож байна тий. Халуун Монголын 8 дугаар 600 худагт маань 1924 онд таал барьсан. Энэ хүн бол 24 оноос хойших юмыг л одоо бошгол таараа шүү дээ. Ирээдүйг юм чинь тийм ээ. Тэ өнгөрсөн юм а юу гэж ярих вэ? Тэгэхээр энэ хүн Монгол түмэндээ ингэж үлдээсэн байдаг. Би нэг бошхын зүгээр их татаад уншия. Халах Монгол оронд төмөр хулган жилээс усан бичин жилийг хүртэл гэж. Тэгэхээр одоо төмөр хулган жилээс усан бичин жил гэдэг маань бол 1900 оноос 1992 оныг хэлж байгаа. 92 оныг хүртэл. Одоогоос бол одоо бид өөрчлөн байгуулалт эхлээд 2 жил болтлох хугацаар хэлсэн байна шүү дээ, тийм ээ. Энэ бол бидний туулж өнгөрүүлсэн одоо бидний мэдж байгаа цаг үе. Халах Монголын хой зүгээс хүн дүрстэй, адгуусны байдалтай, янз янзын шар нүртэй, саа наа я э хэмээх нэртэй. Энэ нэр нь эхний үсгүүд нь юм. Ээг нь одоо илбэг дорж гэх мэтлэнгээр бүрээдийн комментарийн даалгавар орж ижсэн хүмүүс. Энэ хүмүүсийн нэр нь таардаг ш тамгүй сонь. Тий. Хүмүүс ирж Монголын дотоод цогт эрднийг булааж авна гэж. Энэ үед нь лам хүн хар хүний боол болох юм гэж. Цогт эрднээ булаалгасны шинж нь шүү дээ, тий. Лам хүн хар хүний боол бол. Лам хүн цэрэгт мордно, ядуу гуйланч түшмэл болно, ноёдууд нохоо мэт болно, худат гэгээтнүүд хар хүний боол болж, хууль байвч дагах хүнгүй, ном байвч унших хүнгүй. Энэ цагт хүрээ хийд цэргийн балгас болно. Энэ цагт Монголын төр шашин нэрийн төдий болно гэж. 8 дугаар богд маань хэр үнэ хэлсэж. Шар нүртэн гэж хэм бэлээ? Хойд зүгээс гэж байгаа шүү дээ. Тэгээ ойлгомжтой уул сайхан байна тий. Комментарны олон жил төр засгийн удирдлага маань тэдний хараач явсан нуус биш үстэй. Тэгэхээр монголчууд бид цогт эрдэнэ булгаалгаагүй юу? Монголын тусгаар тогтнол бидний цогт эрдэнэ биш юм уу? Тийм ээ? Энэ цаг үеийн дунд бид овг удмаасаа салсан бүх язгууртан дээдс цуутай сод эрдэмтэн хуврагуудаа толгой дараалан хядаагүй юу? Үлдсэн хуврагуудын цэрэгт албадан үйлдвэрт явуулаагүй юу? Лам хүн цэрэгт мордно гэсэн ба шүү дээ. Лам хүн харахаар хүний боол болоогүй юу? Ядуу гуйданч түшмэл болсон уу? Хичнээн л ядуу ард байхсан бол дэвшижсэн тийм ээ. Ноёдууд нохоо мэт болоогүй юу? Хамаг юма булаалгаж хураалгаал тийм ээ. Бүгд бараг цаазын давсанд очиагүй гэж. Монголчуудын шүтэн дээдлж явсан мөнний дээд сургаалыг яасан. Амтны мунхруулагч тийм үү. Тэрнийг дамжуулж байгаа ховргуудыг шар пиадлууд, язгууртнуудаа хар пиадлууд тийм ээ. Үүнтэй хамт монголчуудын өвлөн үлдсэн тийм ээ 10 их ухаан бүгд хаягдсан. Имлэг, цурхай, урлаг тийм үү. Яруу найр бүх соёлууд байхгүй болсон. Шүтэн дээдлж ирсэн, өвөг дээдсээс бүтээсэн бүх оюуны үнэт сан болсон сүм хий, ном судар, бурхан дахлаа бүгд нь үнсэн товрог болгож харийн нутг руу ачуулсан. Олон юмыг ярьж болно би тийм ээ. Энэ бүгдийн хор уршигаас өнөөдөр хүртэл бид салж чадаагүй байна. Энэ хилэмдүүлэлтээр монголчууд бид нар маш их юм алдсан. Үгсийн сангийн 3-ны 1 хуурайч бид нар ярьж байгаа улсууч. Тэгэхээр бид цогт эрдэнэ булаалгасан алт мөн. Булаалгахтаа ирээдүйд найдвартай оршин тогтнох тусгаар тогтнолын баталгаа амин сүл болсон зүйлээ бид алдсан юм аа. Үндэсний соёл уламжлал алдсан алт мөн үндэсгүй ногоо шиг мөхдөг гэж. Түүхийн хөрсөөс арчигдаг гэж. Монголыг түүх шашин хоёроос нь салгуул Монгол Монгол биш болно л гэсэн зорилгоор энэ ажлыг гүйцэтгсэн байдаг шүү дээ. Өвөг дээдсээс түүх шашнаас урвсан хүмүүс ясан комментарийн боол болсон. Өнөөдөр бид өөр шашинд хүртэл урвж байгаа юм шүү дээ. Ирээд үндэснийхаа шашин соёлын эсрэг буруу зүйл хийж яана гэдэг маань энэ 37 оны комментарны бодлогыг хэрэгжүүлсэн монголчуудаас ялгаа юу байгаа? Урвагч нараас ялгаа юу байгаа? Ингээд бид нар Монгол хүн Монгол хүнийхээ гараараа энэ бүгдээ бид хийсэн. Энэ цаг үеийг ямар ингэж гайхамшигтай хэлсэн байна. 20 жил гэж. 20 жил гэдэг нь 1931 он. За. Хийд сүмийн ховргууд айн зүхтаач. Хонин бичин гэдэг маань 1931-ээс 32 оны хэлж байгаа шин. Жилийн завсар их хаан буурч хой зүгээс тэрсүүдийн эсрэгүүнаар халах орныг хямруулан үлднэ гэж. Хүмүүний суудаг орон бүхэн цусан гол урсан. Амьтныг цэтгэр эзлэх, сүм хийдэг дагтаа эзлэх, бурхны сүмийг тэмцлийн хороо болгож, зандалчд хэрнэ, аяга дахимлаг гэргий авч, харц бээр хан орыг барина, хам бээр харц болон буурна хэмээсэн. За одоо сонстоо 1931 он гэхэд ихэнх сүм хийдүүдийг эдийн засаг буюу татвар төрөл бүрийн хөрөнгө хураалтаар хяхан хавчиж Монголын бараг сүм хийдүүдийн 90% нь эзгүүрч байсан үе юм. Яг энэ үе ийм юм тийм. Түүхэнд бүгд байна. Тэгэхээр одоо үнэхээр одоо ховргууд сүм хийдээсээ цугтж байсан. Энэ үе чинь жинхэнэ одоо компьютерүүд бодлогоо маш эрчимтэй хэрэгжүүлж эхэлж байсан үе шүү дээ. Сүм хэд рүү эд тайлж байсан байхгүй. Ингээд цаг үе нь улам бүр хэцүүдэн олон зуун мянган хургуудыг баримтлан буудан хороож хэрэмдүүлэлт хүртэл юу болсноо бид бүгдээрээ мэднэ шүү дээ. 20 мянган гаруй лам нарыг бүгдэн буудаж алаа гэсэн. Цагаатгалын комитет гаргасан албан ёсны мэдээллийн л тоо шүү дээ. Тэрнээс бүртгэгдээгүй, тийм ээ, тоологдоогүй хэдэн зуун мянган хүмүүс алагдсан бид нар мэдэхгүй шүү дээ. Хүний суудаг орон бүхэн цусан гол урсан гэж шүү дээ. Амьтныг зэтгэр эзлэх, сүм хийдэг тагтаа эзлээгүй гэж. Бурхны сүмийг тэмцлийн хороо болгоогүй юу? Замдалчд хэрнэ гэж шүү дээ. Болгож. Замдалчд маань тэр улаан компьютер нь биш юм уу? Аяг тахимлагыг нас нь хар болж дүрэм буруулж эхнэр авсан дүр үзүүлэхгүй амьд үлдэх аргагүй байсан. Хүчээр ахуулж ирсэн бол. Харц бэр хан хорыг бариагүй юу? Ардуу тийм ээ? Монголын төрд гараа гэж. Харцуу тийм. Мөн Хятад орны чандад буюу Япон хэмээх нэгэн хүчирхэг гүрэн Хятад орныг боолчлон улмаар Монгол орны зүг хандсанаар төмөр хонин жилийн намрын ихэнх сарын 10 ба 15 мөн сүүл сарын 22 ба 25-ны өдөр монголчууд хавчлагаар хямран байлдах болно хэмээж. Энэ бол 1931 оны буюу төмөр хонин жилд Япончууд Манжурт хөл тавьсан бас. Аа зөв. Тий. Манжурт. Тий. Энэ өнгөрсөн бошиг бүхнийг айлдвал өнөөдрийн цаг богино. Хэл гэсэн санаагаа ариун тул яг зүгээр нэг ариунчлаад ахаж бас яг уу. Гэхдээ ямар ч байсан би бас монголчуудаа би бас имийг дуулах гэж бодчих. Тэгээ би нэг төвдийн мажил одмоо гэдэг мундаг том зоч эмэгтэй гарсан. Тэр хүний бошиг бол гайхамшигтай. Яг энэ цаг үеийн он цагт ийм болно шилсэн баг. Тэрч дайсан садан солигдох гэсэн. Дайснаа садан гэж эндүүрээд. За. Тийм ээ, садангаа дайсан гэд үнэхээр монголчууд ах トゥ нараа тийм ээ хоорондоо юу явагдав. Язгуурт нь лам хуургуудаа халаа өстэйсэн. Өндөр садангуудаа. Тэгээд нөгөөх Монголыг устгах гэж байгаа нэг компьютер буюу харийнхантаа яасан байна. Садан гэд нөхөрлөөд анд улс ийм аривт. Сайн муу солигдох гэсэн. Зүг номлолоо. Буруу гэд. Тэгээд буруу юмыг зүг гэд солигдсон. Буян нүгэл солигдох гэсэн. Үнэхээр солигдсон. Ноён албат, түшмэд зарц солигдох гэсэн. Бүгд солигдох. Ажил явдал зан журам бүгд солигдох гэсэн. Солиогүй юу бид? Орос соёлтой болоогүй юу? Орос соёл. Үйлдвэр үйлдэх бүгд солигдох гэсэн. Солигдоо үсттэй. Ярих үг чихний гол сонсгол бүгд солигдох. Чимэг хэрэгсэл хувцас идэ бүгд солигдно гэсэн. Яг үнэ. Бүгд солигдсон. Идэ эд хурааж нөөцлөх бүгдээрээ солигдно. Бүр нүгэлт баатрыг нүгэлт баатарлаг зандалчин гинэ. махтан хүндэлж үйлдэх болно хэмээсэн. Хичнээн олон хүн алсан, тийм ээ? Сталин, Чойболсон, тийм ээ? Бүгд нь одоо ингэж хүндэлж байсан гэж. Энэ цаг үед сайн үг муу үг болж, муу үг нь сайн үг болоод буйныг нүгэл тооцсон. Үнэхээр нүгэл зандалчин өрөмдлөн махтаар ирсэн нь бүгд үнэн шүү дээ. Бошгуудын цаг үеийн одоо ийм нарийн таарч шүү дээ. Би түрүү хэлсэн те. 1532 он буюу хүний нас 60 насны үед бол цүгэн цаг эхэлсэн гэдэг юм дөө. Энэ 1532 он Монголын тогоон төмөр хаан Бээжингээс хөөгдснөөс 260-ны дараа 120 жилийн дараанаас монголчууд маш их хямарч эхэлсэн угаас. Тэр нь одоо 2009 он гарах чинь тийм ээ. Одоо бүр 2012 оноос хойш 13 4 он гэхэд бол улам бүр цаг сүднэ гэж байгаа. Цөвийн цагийн талаар одоо бол би 23 гарan одоо ерөнхийдөө би бошгуудыг бол их хил дээрээ орчуулж хооронд нь харьцуулж үзсэлтэй тий. Тэгэхэд яг 8 дугаар зууны үед ч одоо боддоо манай эртний 8 дугаар зууны үед амьдарч исэн Лом Бадамжуна гэж одоо лам би энтхийн том одоо бандидаал да эвгүй зүр хүн л дээ. Энэ хүн яасан юу шисэн гэж яг энэ үед хийд сүмийн эд таваарт хомголзон үйлдэж гурван шүтээний хулгайлж үнэлж худалдана гэсэн. Өнөөдөр хулгай ороогүй хүрээ сүм хийд алга. Мөн хилмигдлийн үед буулган тарааж харь нутг руу зөөж хулгайлж авч яваа эцэст. Эхнэрүүд нялх хураан алгацсан гэсэн. Өнөөдөр хөвлөд хүрээ хөнөөгөө эмхтэй хүн ховруулж хүн бүхний зүрхэнд нэжгээд чөтгөр орох. Үүний шинжинд биедээ элдв зүйлийн хувцсыг олон хэлбэр маяг оруулж өмснө гэсэн. Модыг хүсдэггүй монгол өнөөдөр байхгүй болоо эцэст. Жил болгол өөр юм өмсөж штэ. Тойд нар хээнцэрлэж санваартай эзэн болохгүй. Шамнасгт нь эмхтэй л хэлж байгаа. Хандмаа гэлмаа гэдэг нар. Толин царайгаа үдэж бас будаж шунгатах гэсэн. Одоо та бүхэн сахил юм сүм хийдэд яваад ороод үзээрэй те. Гэлмаанарын сууж байгаа хийд мэд орохоор сайхан будмал шунгацсан хүүхнүүд сайхан хонх томор начигнуулаад сууж явах үе те. Газрын эзэн хан ад хийгээд гарах хөлчин тийрэн дэлгэрснээр жил бүр өөр өөр хилэлцэн элдв зүйлийн чимх хувцаар хувцлах болно гэсэн. Өнөөдөр жил жил битгий хэл сар сараар янз янз юм ярьдаг болох шүү дээ тийм ээ. Тийм баг өдөр өдрөөр сольж явах шиг байна. Эгэл төрлөخت нь ном номлоно гэж. Одоо телевизрээ л нэг сайхан халимхтай янз янзын улсууд янз бүрийн үнэн худал мэдэхгүй мөрөл ард түмнийг занл хийлээ суух юм биш. Тэгэхгүй бол муу тэгвэл одоо сайн болно шүү. Энийг худалдаад авчвал одоо зүгээр болчин ч гэдэг. Засалснаар худлаар авшиг өгнө гэж энэ цагт. Мэхлэх тий. Одоо хүнийг одоо би янзлаад өгнө, чи муу юм зовлон гэж нарилгаад өгнө гээл. Аа одоо бүр яг гэдэг л амардаг. Мэхлэгч нар тий, мэхлэгч нар их бясалгагч болж хуурна гин. Мундаг бясалгал хийсэн болж худлаа яаж хүмүүсийн толгой эргүүлээл. Хурд хилдэн хурдан амтныг цэцэн тооцно гинэ. Хин л одоо сайн яаж тэрийг л одоо үнэхээр ухаантай цэцэн гэж тийм. Эгэл хар хүн хувц өмс тойдын дүр байрна. Цахилгүй өрнө лам хувц өмсөөл одоо ховрог дүр үзүүлж хөдөө гадаа тэнсэн. Тойдууд нь ердийн хувцс өмсөөд эхэлнэ гин. Нэ хурд харангуут ламнар хувцаа тайлал хар хувц өмсөөл гадуур тавьчихдаг хар нүдэн шил зүгэл. Газар сангаа үл эслэх гэж. Өнөөдөр Монголын газар нутгийн ихэнх нь тойхоо дуслаа шүү дээ. Тэглээ. Эмсэн өөрийн ирээсээ үл айн өглөг өгсөн эрийг шүтэх гинэ. Нэг юм 9 эрийн хойноос гүйнэ гэж байна. Эр нөхрөө захирах, эцэг ихээ үл хүндлэх эмэгтэй хүмүүс бурхны дүрийг үзэж бишрэхгүй, будаг шунхтай хайрцагтаа үлүнж баясна гинэ. Алт мөнгөөр чимэн тойд хуврагуудын хийдор ороод тачаал сэтгэл төрүүлж хуврагуудыг хүртэл уруу татах хүүхнүүд их гарна хийсэн байна. Хүүхдүүдэд тэрэн цэтгэр шунан орсноор гинэ. Хүүхдүүдэд нөө тэрэн цэтгэрүүд одоо биед нь оршоод тэгээд ном заахад үг тоохгүй. Бие нь бах хэрнээ үг нь их том том тийм ээ үг нь их гинэ. За тий одооны хүүхдүүд их хэрцүү болсон ийм тийм гэдэг байгаа шүү дээ. Ахмад хүмүүсийг үг хэлэхэд нь өмнөөс нь хэдэрлэнэ. Босоо шээж явж байгаад идэж ууна гинэ. Ажил зарвал өвчин туссан мэт өөрийн дураар тоглохдоо тэр юм мэт гинэ. Ховж үгийн үг нь дуртай. Түүнийг дамжуулахдаа авьяастай гинэ бас. Эцэг эхийн өгсөн өмчийг бараад гуйранч болно. Наадамд баясах нь эрх баясах эрх нь ихтэйд эцэг ихээсээ айхгүй. Муу үйл явдлаа өөрөө хүртэл мэдэхгүй. Энэ бол үнэхээр одоо ингээд цаг цуцсан шинж бүгд байгаа үстэй тий. Одоо илэрж байгаа шинж. Тий. Тариа үр жимс хүнсний бүх зүйл үндсэндээ хор болно гэсэн. За. Өнөөдөр хүнсний аюулгүй байдал маань маш их түгшээж шít. Жимс ногоо муутахгүйгээл төр бүрийн химийн бодис цацаал. Тарь зургуулж өгнө гэж химийн бордоор хэрэглээл. Тэр нь шингэсэн хорыг нь бид нар идэнгүүт биеийн дороод нөгөөд нь биенээс зайлахгүй. Хавдар арааг төр бүрийн өвчин үүсгэл. Ингээ гайвал явж шít тий. Тийм үстэй тий. Хөдөө Монгол алтан тарианы гурил байсан чинь хөдөөний үн тэгж ингэ хаяанд нь шудаг гурил байна гин. Монгол гурил өгчийг дээш нь тавиа хулган тэсгэхгүй гэсэн. Тэгээ доор гурил байгаа дахт нөөдөө тоохгүй юм сони гэсэн чинь наад нь хятадын гурил хулган иддэг гэсэн нэ. Хулган идэхгүй гурилыг бид нар нэг Монгол хүн идээ сууж байгаа байхгүй юу. Тий. За мөн Манай одоо 8 дугаар богд маань ингэж хэлсэн бас. Хулган, нохой, дахиа, гахай, илжигний мах битгий гэсэн энэ цагт. Хэрв идвэл бузарлагдана. 4 дугаар сар дахианы өндгийг хоолнд бүү хий. Орос хятадын хор хүрнэ гэж. Өөх, энэ өстэй алхам тутамдаа. Өнөөдөр дахиа шуугны өвчин гарлаа. Гахааны махнаас урт өвчин гарах юм байна. Монголчууд хулган, нохой, илжигний мах иддэг нь одоо зол болж тэ. Тий. Тийм байна. Нохойны мах бас өвчтөе хүмүүс хэрэглэдэг гэсэн яриа байгаа шүү. Тий. Одоо ер нь тэгээд зарим адгуус амьтны мах чинь чонын тийм сайн, бугын тийм сайн гэдэг түүхийг шахах идчих чинь аюул. Энэ бол хүнд одоо янз бүрийн одоо мал амьтанд байсан. Тэгээ байгаль дэлхийн ийм хэцүү болцсон үед тэдэд үүссэн одоо өвчин зовлонгууд хүнд шууд халдах тийм ээ. Ийм одоо аюулыг өөрсдөө шууд авчирч байгаа байхгүй. Энэ цагт ялангуяа түүхийн мах зах янз бүрийн юмнаас бид их болгоомжлох цаг нь болцсон юм билээ. Богд өөрөө сайн гэсэн болгоныг хүртэж болохгүй нь шүү. Богд өөрөө бүр ингээд бүр гэрээчлээд ингээд цагчаад байгаа юм чи. Энэ цагт өгсөн хүн амьтанд ном буян сайн үлдээ. Цүүн цагт төрийн ноёдын ив эвдрэх хуулийг буруу барина. Дээрэмчин хулгайчтаас ноён дүшмэл болж төрийн эрхийг барина гэсэн. Сонсогчд байна тий. Бараг л үнэн үнэн гэж хэлэх болов. Гадаа дотоод хэрэг эрхэлсэн дүшмэл, зарлиг зөвшөөрөл олгогч нар нь төрийн хэргийг салхин адил задруулснаас нэ. Төрийн хэргийг гадагшин задруулад нууц. Бүр дотнчлах, гадуурчлах, нууцлах, ил тавих хоёр нь цус сүйтэй холилдсон мэт булангалтан ялгал салахын аргууд хүрээд учраа олохоо болно гэсэн. Үнэхээр юм болоогүй гэж. Учраа олохоо болж байна. Хамгийн бүр аимшиг бүрийн шиж яамдын дүшмэд нар даслан шийдэх, засаглан цааслах хүрээ нүгүүдийг огцрон эвдэж олон хүний халт сольноос болоод. Хүний аймаг тоглоом наадмын газар мэт болно. Тэгээ тэр цагт хаан нь түшмдийн эдэнд хөнөөгдөнө гинэ. Дор нь байгаа хүнийхээ өгсөн ахвал нь дээд хүүд нь бүгд хөнөөгдөнө гэсэн. За. Түшмэд нь яам газрын эдийг хөнөө. Засаг яамны газартан бэр эрхмүүдийнхээ эдийг хөнөөч. Баялаг улсуудынхаа. Эрхмүүд бэр нь нутгийнхаа хүмүүсийн одоо орон нутгийн хүмүүсийн эдийг хөнөө. Ёс цаадад итгүүр сонжуулт бүгдийг алдсны харгайгаар орон нутгийн хүмүүс эргэтний хэлснийг сонсохгүй. Эргэтэнгүүд нь яам томгийнхаа газрын үгийг сонсохоо байлна. Засаг захиргаа баригчид нь дүшмдийнхээ хэлийг сонсохгүй. Дүшмэд нь хааны хэлийг үл хайхарч хааны сэтгэл толгойн чимэг үлдсэн мэт болно гэдэг. Би бол зарим нь уншмааргүй байна, хэлмээргүй байна. Тий, тий. Эдгээр ямар аимшигтай ингэж ямар ил тод баг ингэж хэлнэ гэдэг юм уу? Ийм бошигтой ард түмэн ховор шүү дээ. Байхгүй шүү дээ. Ингэж хэлсэн бошиг хаа байна? Энэ мэт орны журам бүгд хувьсан солиожид одсноос хамаг юмны журам шүтэн барилга самууран одно. Тэр цагт энэ лүгөө адилд элдв нүгэлт болох нь цөв орж цөвөн мууцаг болсны шинж мөн гэж хэлсэн. Тэгээ сайн хүн нэгэн нэгэндээ хүртэл дайсан болно. Хамаг хот орныг хулгайч худалч итгээд эзлээд гадаадын эзэнт хүн гэж байгаа. Гадаадынх нь толгоогоо мэдүүлсэн одоо уруу өгчөд гэсэн үг шүү дээ. Хав ойр улсыг эзлэх гэж. Тэр мэт муу үйлс гарахын цагт майны ёдор буюу хиймрийн тарцгийг байгуулах хэрэгтэй. Тэгээ энэ цагт гэж байгаа. Сангасваа нарт альбин шингэсэн тул та нар бүү шүтгч хэлсэн богд. Хар зүгийн тарны ном одоо эрхэлдэг одоо тийм бөө сангасваа нар хэлж байгаа. Бүүс хэрвээ шүтвэс үхээрийн бузар болно. Түүний хойно мэдвч тус үгүй. Бөө химээ хар таримчны номын сан онгойч хар зүгийн тэнгэрийг авралын орон хэмээн шүтэх болно. Ар халах нар минь ээ. Та нарын тамхины утаа огторгуун наран сарны гэрлийг бүрхэж байм уу? Уусан архич нь мөрөн долоо мэт болж галаж болохгүй болсон байна гэж. Архин төгөөд байгаа шүү. Одоо харалтай юм. Хараа. Та нарын ар халах нар минь ээ гэдгүү те. Дууж та нарын тамхины утаа гэж шүү дээ. Огторгуун наран сарны гэрлийг бүрхэж байм уу гэж. Өнөөдөр Улаанбаатар утааг хардаа. Энэ бүрхээгүй гэж үү. Уусан архич нь мөрөн долоо мэд болоод гаталж болохгүй болсон байна гэж. Цөвөн цаг цагаан тамхи нүүр дэлгэрснээр алт мөнгө нүдэ өгч тэр тамхиг авч татах болно гэж. Хар тамхи. Одоо энд хятад орн Оросын элдв тамхи 3 зос хүрсэн ч хямд гэж бүү аваа. Хэрвээ авбал хятад Оросын хор хүрмүү гэж. Тэдний олон янзын арх 100 зос хүрвч хямд гэж бүү бод ууж болохгүй. Хамаг газрын амьтан намайг гэж санаваас арх тамхиг тас орох хэрэгтэй гэж гэрээсэлсэн. Харин согтуурах зүйлд эзлэгдвэс хил ам болж тангараг эвдэрч бузар буртагч явдалд холбогдох болно шүү. Богд маань ингэж гэрээсэлсэн. Бид энэ гэрээслийг нь эвдснээс болж өнөөдөр нийгэмд ямар хор уршиг гэж байгаа та бүхэн мэднэ шүү дээ. Улаанбаатар хотын хог, тортог үнэхээр нар сарыг харанхуйлж байгаа юм биш үү? Бүр оймос гутлаа гаднаа бүү босго. Монгол хүний тэнгийг түүгээр мэдмүү гинэ. Энд хүртэл санаа зовсон биш төрх юм тий. Хувцаа хүртлээ яаж тавь. Им хүн хөнгөрч чадахгүй аюул. Няраалахтаа төрдөх ба хойдох нь бэрхшээх гэж. Их их эмэгтэйүүд одоо хийсвэр хагалгаал хэрэгж байгаа үсттэй. Тийм шүү дээ. Өөрөөр хэлбэл хүн ховор болсон. Зуд турхам болж хүн хоосрохын зовлон үлэмж ихснэ. Хөдөө гэрийн эзэд харчуул ихэнх нь муу явдалд орно гэж. Хөдөөний харчуудыг хэлж байгаа. Бүгд муу явдал орсон доо ажил өгөө тийм үү? Арх угаал тэгэл одоо авгаа хүүхдэд дарамтлал явж штэ. Гал усны аюул ба дээрэм хулгайн аюул, ханаадны өвчин, хур захилгаан гинэт буух, мэсний аюул, салхи тэргүүтний аюул үлэмж олширноо. Даалуу хөдөр хөгжим наадам найр хурим арх уух тэргүүтэн гин бүхэн тасралтгүй гарна гэж. Өнөөдөр Монгол шиг их баярлдаг найр наадам хийдэг улс ч ховор болоо даа гэж би боддгийн шүү дээ тийм. Үлдээхгүй. Өдөр сар болгон одоо Валентины ч гэх хаа хамаагүй юм хүртэл оруулж ирээл тийм ээ. Мэдхгүй одоо би ойлгох байсан шүү дээ зарим баярыг бол. Тийм зарим нэр ойлгохдохгүй. Тийм. Үнэхээр одоо хур бороо орсон ч гэсэн гинтл тийм ээ. Сүрсар хийгээл үерүүлж л байдаг тийм. Ер нь их зүйл. Тэгээ бүр ингэж хэлсэн. Хайнгийн дөрвөн хөл газар гიშгсэн мэт муу улсууд маш ихээр хуралдан чуулж худалдаа үйлдэх үед тоог шинээр зохиож толгой эргүүлэх ийм цаг болно гэж. Өнөөдрийн зах зээлийг хэлж байна даа. Тэгээд янз бүрийн давтар авахгүй л толгой эргүүлсэн янз бүрийн тооцоо гаргаад байна. Одоо энэ цөвүүн цагт миний энэ сургаал номонд ис орвоос Тэнгэрийн дууны аюул, месийн аюул, нэртэй нэргүү гинтийн үхэл, галын аюул, салхины аюул, усны аюул гэх мэт олон зовлон учрах болно. Ямар нэгэн хүн үүнийг худал хэмээн санаж хэлбээс хамар амнаас нь цусан гарч үхмүү хэмээн сануулсан. Улаанбаатар хотын тухай зөндөө юм биш. Хойд ингэр нь хүрээр дүүрнэ гэсэн дүүрчлээ шүү дээ. Хотгор газар нь шавраар дүүрээд үлээгээд хийсгүй үүрээд барахгүй их шавар оромжуутай болно гэсэн болчлоо. Төмөр шоргоол, төмөр аалзын шүлс хот хүрээг бүрхэн гэсэн бүрхчлээ. Гэхдээ энэ тэр үед ингэж хэлээс өөр юу хэлэх тийм үү? Нэгэнт хийсэн үйлийн үр нь гарчихсан ийм хэцүү цагийг залгаад ирээдүйд гарах гамшигт нь анхаарал тавиад бүр. Энэ гамшигаас гэтлэх одоо тийм ээ? Ямар арга вэ? Ямар аргыг хүртэл одоо ингэ бидэнд хэлсэн. За. Тэгээ өөрөө ялангуяа богд хэлсэн те тий. Би халах тийм ээ? Одоо монголчууд минь ээ. Би та бүгдийг өдөр шөнийн тийм ээ? Одоо энэ 4 цагт иргэдэг шүү гэж бүр. Аа зөв. Тогтмол эргээд харж явдаг. Хувилгаанаар одоо ингэж тийм бүгдийг болгоод өгөх нь шүү дээ. Тэгэхэд бүр гэр оронд нь байгаа хог шороо дотоо сэтгэлдээ юу бодож байгааг бүгдийг болгоочих. Бүр тий хэлээдсэн. Тиймэрхүү одоо бүр нарийн бошхыг би одоо дараа нь бүр их номоор нь хүрт би дуудаж өгөх юм уу санагддаг. Тэгээ өөр миний бошхыг одоо цөөн цагийн хэцүү үед олон хүнд хувил тараа сонсгоо. Миний бошхыг нэгэн удаа дуудах юм бол нэг гэрт байдаг муу барц бүхэн арилна гэдэг. Хоёр дуудах юм бол хот газар нь бүгд арилна, зовлоно гэдэг. Гурав унших юм бол одоо бүр ингэж ингэж тус болно гэдэг. Бошхоороо ард түмнээ аврахаар өөрөө тангаар гөргөөд гэрээсэлсэн байдаг юм. Тэгэхээр энийг уншсан төдийгөр одоо бид нар тийм ээ ухаарл орж гай барцаасаа салж яах нь байна шүү дээ тийм. Тийм байх нь. Тий. За ингээд одоо би юу яах вэ? Ирээдүйн цаг л гэж би хэлсэн боловч өнөөдөр одоо энэ цаг үе маань болчиход байна л да. 54 зүйлийн үл зохилдох муу харгас будангуй явдалт нэг гэж. ертөнцийн үлдээш тун болохгүй. Тийм муу явдалтан хүмүүсийг цөм өхүүлж элдв хорт явдлаар хамах хэрэгтэй гэж энэ дээд тэнгэрт их том хуралдаан болж. Тэр үтгэл одоо бол бараг 5 улсын их том шийдэтэнгүүд хүртэл цуглаад манай богд могд оролцоод хүртэл хуралдсан хүртэл тийм чуулганых нь батлан тогтоосон тогтоол хүртэл байдаг. Гайхамшигт. Энэ 54 зүйлийг бүгдийг нэр нэрээр дурдсан байна. Тэгээд ерөөсө нүгэл хийсэн муу хэлсэн бүгдийг өвчин мөвчин янз янзын байдлаар бүгдийг хамах хэрэгтэй гэж. Үнэхээр буянтан байх юм бол тэд нарыг бүгдийг нь үлдээх. Үлдээн. Бузар муу хүн авах. Тэгээд бүр будаа гурал байвч идэх уух хөнгөө болно гэж сүлд. Будаа гурал нь байвч идэх уух хүн байхгүй. Хувцс нь байвч өмсөх хөнгөө. Зам байвч явах хөнгөө. 5 6 сард харигс муу хүн өөхөж дуусах гэж. Үхэрийн яс газар дүүрмүү гэж. Энд бол ерөөсөө муу үйл хийсэн хүмүүсийг энэ аюул тойрч гарахгүй зүүн цагийн аюул. Энэ аюулаар бүгд сүрнэ гэдгийг сануулж хэлсэн байт юм ерөөсөө. За. Өнөөдөр яг би зүгээр ерөнхийд нь бошиход нэг юм байт, ийм гайхамшигтай юм байна гэд. Тэгээ хоёулаа тэгээд ер нь бошхуудыг би ард түмэн дээр сонсхийг бодож байгаа шүү дээ, тий. Тэгээ би ч гэсэн одоо энийг хүргэхэд бас зүтгий гэж бодож байна. Муу зүүн цаг болж дэвэрсэн хийгээд хамаг амьтныг сүйтгэх хэмжээсэн тул 10 хүнээс 9 нөхөн гэсэн. Ер нь түмэн хүнээс 900 хүн нөхөн 10-ны одоо 9% нь одоо хүч үргэлжлдэг болсон гэж муу цаг. Зүүн цагт бол тий. Зүүн цаг гэдэг нь цэвэрлэгийн үе цаг байна шүү дээ бас. Тийм байх. Тий. Хэдийгээр муу юм дэвсэн бол хэмжээ хязгаар нь одоо ихтэй байгалийн хууль, сансар огторгон хууль буюу тэдний баланс буюу тэнцвэр алдагдсан учраас тийм өөрсдөө одод ертөнцид цэвэрлэж тэмцвэртээ орох нэгсэнд бол шинэ одоо эргэлт огторгуу сансрын одоо энэ хөдөлгөөн оршид хүртэл одоо өөрчлөлт гарч шít. Энийг шинэ ухааны бүгд тогтоочлоо шít. Дэлхийн мөн тэнглэгээрээ босч байна, тийм ээ. За мэдх мэдэхгүй өвчин дахал их гарах гэж. Үнэхээр одоо зуд турхан 8 зүгт илбэгшин, уул хөдөг ус эзлэнэ гин. Үнэхээр уул хөдөг ус эзлэн дээ. Далайн түвшин бараг 3-4 метр одоо дээшээ одоо нэмэгдэнэ. Одоо энэ дулаарлаас болоод энэ мөсөн далай бүх юм хайлж шít. Тий. Хувь салхин орон гэрийг унгана. Олон амьтан их дуугаар уйлан орилж, гашуун зовлонгоор инлэн амар амгалан бүгд үгүй үнэхээр бэрхтэй. Хүн амьтан гинт үхэх аюул олон гарна юм байсан гэж. Энэ бол бүр одоо бараг энэ Монгол биш дэлхийд дахнаар хамарсан бошгыг хүртэл айлцсан байдаг. Тэгэхээр 30 сая зүйлийн ургамал амьтан манай дэлхийд бүртгэгдсэн байгаа. Тэр жил болгон хэдэн мянгаар тоологдох амьтан ургамал үгүй болж байгааг өнөөдөр тооцоолоод гаргацсан байна шүү дээ эрдэмтэд. Мэдхээр бол 1975 оны судалгаагаар бол хэдэн зуун зүйлийн амьтан ургамал устж ирсэн. 100 зүйлээрээ. 1985 он гэхэд хэдэн мянгаар болж эхэлсэн. 1990 онд 20-оос 50 мянган зүйлийн амьтан ургамал устж үгүй болсон. 1990 оны судалгаагаар. Тэгээ 25 жилийн турш амьтан ургамлын зүйл устгах нь яасан бэ? 100 дахин ихсэн ба шүү дээ. 100-аар ихсэн. Тий. Өнөөдөр өдөр бүр 100 зүйлийн амьтан ургамал байхгүй болж шүү дээ. Нэг өдөр л. Тий. Ийм амьтан ургамлын хэмжээ хязгааргүй болж шүү дээ. Яагаад гэсэн чинь манай дэлхийн хүчил төрөгчийг нөхөгч гол хүч нь болсон халуун орны ой ширэнг чинь цөмөх ширэнгэн ой бол 7.7 сая километр одоо квадрат талбайг эзэлдэг. Дараа нь далайн ногоон ургамлаас энэ хүчил төрөгч нөхөгддөг, тийм үү? Далай бохирдсноос замгууд нь үхчээд ой ширэнгүүд маань ихэд устгаа түүмэр тийм хүний гар яснаас байгалийн хэрэгцээд хүчил төрөгчийг үүсгэх орчин хүнд байдалд орцсон угаас. Дээр нь авчид энэ айхтар нүүрс хүчлийн одоо хиймэл давхарга одоо бий болчлоо шүү дээ. Энэ маань одоо орж ирсэн нарны гэрдийн халууны гадагшин гарахгүй барилцаас болоод хүлэмжийн одоо тийм ээ байдал дэлхийн маань орсноос дулаарл явж эхэллээ тий. Тий. Тэгээ бододоо хамаг бохироо далаа усандаа хийгээ тийм ээ. Ингэс болоод цэвэр одоо тогтмол дулаан, тогтмол хүйтэн, цэвэр орчинд байдаг амьтан ургамлууд чинь амьдрах нөхцөл нь байхгүй болсон. Устгаас ус яах вэ? Тэгээ нөгөө бохир юмд нь яасан. Бохир юмд нь цогцсон төсвөртэй муу тийм ээ тийм ургамал амьтны аймагуд нь олшрох. Эсвэл ийм болж эхэлж байгаа юм л явна да. Тэгээд далайн шүрнүүд бүхэл бүтэн ой шуугаар үхчихэж шít угаасаа. Ой шуугаар шүр хэтэл. Энэ болгон дэвтэр тэргүй ирээдүйн зөвгөнл биш өнөөдрийн байдал болчлоо л доо. Би уг нь ирээдүйн зөвгөнл гэж бодоол явна ш. Одоо ийм л болцсон тийм. Хүний буруу үйл ажиллагаанаас болоод тийм ээ одоо ингээд ийм л юм болцсон. Цаг уурын гинтийн энэ өөрчлөлт юм 30 40% нь бол хүмүүсийн л бидний л байгальтай буруу харьцсан л гэж эрдэмт хүлээж шүлж байгаа. 50 60%-ийг нь бол одоо тааварлаж мэдэхгүй. Угаасаа л гэдэг байгалийн одоо хувьсэл эхэлчихлээ шүү дээ. Одоо ингээд цаст гимлан уулнууд бүгд хайлаад байхгүй боллоо. Хойд мөсөн далаач одоо ингээд хайлж маш хүчтэй эрчимтэй хайж эхлэв. Санаанд ормооргүй тооцоосноос нь тий хурдан байна шүү дээ. Ингээд далаа ерөнхий түвшин 5 м нэмэгдэнэ. Эрдэмтдийн зарлалт угаас. Инглээр зэрэг хуурай газрын хэдэн хувь нь усан дор орно гэж бодож юм да. Нэлээн хэцүү юм байна. Тэгэл энэ их улсууд далай дээр ороод эхлэнгүүт хаашаа явах вэ? Хүний нүүдэл цагаачлал чинь дэлхийг хамарсан асуудал болж өрнө шүү дээ. Энэ бүгдийг хилцсэн байдаг юм аимшигт. Одоо өнөөдөр яг сайхан байна да. Бид мэдээллийг маш сайн авч байна тий орчин үеийн хэлэхгүй тий. Бас бус ороолн жүтгэр шүн үүд зохиж дуудана гэж. Бүр шүн үүд зохиод бүр биелж шít. Бүр нэр усаар дуудаад. Өдрийн цагт хүнд үзэгдэх гэж. Үхсэн амьтны сүнс тонилохгүй. Газар усны эзэттэй нөхцөөд догшин хортой чун лугаа адил болж хүм малдор халтах гэсэн. Энэ цагт буян нумыг мэдэхгүй явснаас үхсэн амьтны сүнс газрын эзэт лүгээ нөхөрлөж бузар болсноор лусууд мунхарч төөрнө. Энэ учраас хур бороо цаг цагтаа буухгүй. Тэнгэр нар хилэгнэж газар лусын эзэт 8 аймаг лусын хаадыг хар одны номын өсөх чулуугаар харуулсан мэт болно гэж бичсэн байна шүү дээ. Өнөөдөр бид чинь буян нүглээ мэдэхгүй. Үхэл мөхлээш мэдэхгүй. Энэ биедэн дачаад энэ амьдралдаа дачаасараад үхсэн хоноо сүнсэн тонилж чадахгүй. Газар усны эзэдээ нөхөрлөд. Тэгэл усууд нь бүр мунхарч төөрөөд. Энэний одоо гайгаар энэ олон цаг усын тийм ээ юмнууд чинь гарах нь шүү дээ. Ингээ бүр лусын эзэд 8 лусын хаадыг хар одны номын өсөх чулуугаар харуулсан мэт болно гэж. Тэднийг одоо ийм амар юм болох нь шүү дээ. Энэ бидний өвчийн тухай өөрийн амьдрал тохиолдох үнэн бодит зүйлээс хитрхи холдож өөрийгөө мөнх гэж атгалан баримтлаад сэтгэлийг ямар байдалд хүргэснийг жишээ хэлж шүү дээ. Тийм. Бидний нас нэмэгдэнэ гэж байхгүй шүү дээ угаасаа. Өдөр хоног агшин агшнаар бид үхэлдээ ойртоод байгаа нь үнэн биз дээ. Хизээ үхэж мэдхгүй, наслахаач мэдэхгүй. Тэгсэн хэрнээ одоо даахгүй нөхө булуу хураа нэгчээд юу бодож, юу сэтгэж одоо ингэж эд хүмүүгийг хурааж авахын төлөө хязгааргүй тэмүүлдэг юм ээ. Догшин араатан уулнаас бууж амьтныг хорлох. Хорт могоо амьтны үүлийн үрээр боловсрон гарч замыг бүрхнэ гинэ. Орон ертөнц байвч амьдрахад маш бэрхтэй буй. Энэ 10 аюулыг амсахгүй гэдлэхгүй байхын аргагүй гэж. Тэгээ тэргүй байгалийн цэвэр зочлогонд байсан амьтан ургамлууд аймагуд нь мөхөд оронд нь тэр бохир зүйлд нь тийм ээ тэр сонин нөхцөлд нь төсвөртэй хог ширэлж тэгээд төсвөртэй одоо тэр муу амьтангууд олж ирнэ шүү дээ. Хад хорт могоо амьтны үүлийн үрээр боловсон гэж бидний хийсэн үүлийн үрээр л одоо тийм амьтангууд олж ирэх юм байна шүү дээ. Галт замыг бүрхнэ гэж шүү дээ тийм. Догшин араатан уулнаас бууж амьтны хорлол гэж хүн талд нь одоо сүлд байна. Чонхоо бол одоо дэндүү амар юм сонсогдож байгаа юм. Тэгэхээр энэ бол зохистой юм нэг зориуд эвдвэл зохисгүй зүйл араар нь гардгаа гэдэг энэ байгалийн хууль амьдралын хуулийг хэлж шít. Нар сарны гэрэл буурна гэсэн бүр. Огтрогуй дор бэлэгт одон гараад сонсгүй юм уу яриа ярих. Улс бүхэн дор зод дурхан муу үйлс дэлгэрэх. Элдв үхэл ихсэх. Хүн эзнээ хүртэл шингээхгүй болно гэсэн. 2005 оны 1 сарын 25-нд Америкийн нэгдсэн улсын сансар судлалын агентлаг NASA-гаас энэ сүүлийн 2 жилд манай дэлхийд ирж байгаа нарны гэрлийн хэмжээ буурч бүдгэрч байгааг тооцоолон мэдээлсэн байдаг л да. Ер нь зүм бэлэг мэрэг төлөг гэдэг нь үнэн мэдлэг аливаа юм сүзэглийг шинжлэн мэдэх ухаан л байдаг. Урд хураасан сэтгэлийн үйлээр бид өөрийн сэтгэлийн одоо энэ ямар үйл хурааснаас бид хүн буйг авсан ч гэсэн дотоод сэтгэлийн бэлэг чанараар нь бидний гадна талын биеийн хэлбэр дүрс дуу авиа зам төх тогтдог байхгүй. Тиймээс бид хүнийг гаднаас нь хараад тий хамар нь тийм байна, гарын алганы хийн тийм байна, чи юм заяатай ийм юм наслна гэдэг амьдралыг ярьдаг үстэй. Тэгдэг. Биенээ хараад тий. Энэ чинь зүгээр л мэдлэг үнэн ухаан байгаа үстэй. Тийм байх. Газрын дотоод бүрдсэн хүч нь гадна хэлбэрээ үүсгэдэг. Гадна хэлбэрийг нь бид хараад оо энэ газар дор ийм эрдэнэ байна, ийм тогтцтой юм байна, сайн муу гэд бид шинждэг үстэй. Тэгэхээр газар шинж ухаан чинь мэдлэг байгаа үстэй. Тийм байх. Тий. Тэгээ энэ насанд хүний хийж байгаа юмыг хараад явж байгаа үйлээр нь хараад аа энэ хүн ирээдүйд ямар хувь зүйн ямар үйл бүтээх нь шинжлэл хэлж болно шүү дээ. Ирээдүйг зүүнэх бол энэ асуудал биш л байхгүй. Юм гэдэг чинь хийсэн үр дагавраараа өнөдөх боловсрч ирээдүйн гардаг учраас хийж байгаа үйлийн үрийг нь ажиглаад боловсрох мэдлэг ухаан байх юм бол ойр зургийн зүйлийг бол шинжлэл хэлж болно л доо. Гэхдээ олон зуун мянган жилийн хэлнэ гэж байхгүй шүү дээ. Богчиг бол хэцүү шүү дээ. Энэ бол хамгийн айлтгчийн тусгаал одоо эрдэм юм да тий. За хамгийг болгох шиг ойлгоход ерөөсөө л өнгөрсөн ирээдүй бүх цагийг л гарын алган дээр тавьсан будаа шиг хараад айлддаг юм дөө юм усуд бол. Тийм гайхамшигтай болдог. За ингээд бас богд маань хэд хэдэн айхтар зүйлүүд хэлсэн. Би яг зарим нь хэлье. Иргэн хятадаас Монгол орны ариун газарт хижиг хараал одоо гарах явдал буй гэж. Урд зүгээс Монгол оронд хижиг хараал одоо гаргана гэж. Шар луу жилийн хаврын тэргүүн сарын шинийн нэгд гэж хэлж байгаа. Хятадын бүтээсэн 9 жил болсон чонон толгойтой эр мангас эмтэйгээ хоёул ханьсан хараал оруулж иж магадгүй. Тэр үед ард бүгдэд энэ насны хорлол болоод бас зуурдын төрлийг төөрүүлэх их хорлол үйлдэнэ. Ийм учраас хамаг амьтан сүсэг битгий алдаарэ. Хил ам дарга тэмтэл бүү үүсг. Тэр нь хоосон дэвшинд хураасан хуурай өвсөнд гал оруулсан мэт болно гэж. Хэрүүл зарга хил амыг төвчээр гэж маш их загсан. Ийм болон шүү. Энэ ёр гарах юм бол тустай гүрм нь гэрийн дөрвөн зүгт манжуушрын бурхны алдрыг бичиж хийсгэ гэж. Модон хулган жилд Монгол орны нар шингэж харанхуй болно. Тэр цагт хятад оронд нар ургах. Монгол оронд цэргийн хямрал даан болж хүм мал адгуусны хүүрийг овоолвоос уул мэт өндөр цусан далаа мэт болов уу? Тэр цагт Монгол оронд эрд хувилгаантай лам залрах бөгөөд Монголын хойд зүгт очирваны хувилгаан гарч түүнтэй уулзсан бүхэн шамбал төрхөн дамжиггүй. Ялангуяа хятад Оросын зовлон гашуун болохын цагт хятад Орос руугаа дэмий бүү зөрлөдөх түн монголчууд эр хүн нь цагаан өмд, эр хүн хар өмд өмсөх хэрэгтэй. Гэнэт өвчин тохиолдоос цагаан үзмийг ажилсан буслаж ууваас түргэн гэдэг юм уу? Энэ муу цагт эм засал үйлдвэрч тус болохгүй. Отож бурхан өөрөө залран эм баривч хилэнцтэн нүглийг үйлдэгч дор эм нь туслахгүй гэж. Харин буянтад туслахаа сэтгэл харгалдаж өвчин ирнэ. Сэтгэл харгалзаж бас эм тус болохоо. Гэвч та нар минь ээ, ар халахчууд минь ээ, үйлцэн хар нүгэл чинь 10 хар нүгэл хийгээд хар улаан хараал чинь энэ цөвөн цагт тоо томшгүй элдв хийжиг дахал өвчин болж хар аюул болно гэх чиг мэдэхгүй байна. Энэ учраас хараал зүхлийг аль болох багасгах хэрэгтэй. Түүний хүчин чадлыг бууруулж амьрлуулахын тулд өрх дараалан тогтоолын хураангуй буюу сунд үе, 8000 буюу жадамб, эхэд тонилгогч буюу тарв чимбүү, очрол охтогч буюу дор жодов, өлзий хутгийн хурыг буулгах буюу даш чирв, астетийн дээдийг хайрлагч буюу жандуу цог зулмаа, зүүн өсөхт буюу игжа, дар их, сансныг зөндөнд бүтээгч самбал хүндүү зэрэг номуудыг түн бумаар нь уншин залбирч байх тун гэж 8 дугаар богд ингэж гэрэлсэн байна. Би одоо энэ дээр ингээд тайлбарлая л да. Зарим улс төртэй холбоотой зүйлсүүдийг маш их огтолсон байна. Хятадын бүтээсэн 9 жил бүтээсэн гэж шүү дээ. Бүтээсэн гэж. 9 жил бэлдсэн байна шүү дээ. Бэлдсэн. Чонын толгойтой 90 мангас гэж юм тийм ээ. Энэ чинь ёхлож хэлж байгаа биз? Хэн бэ энэ? Тий. Эмтэйгээ хоёул хайсан хараал оруулж ирмаг юм. Монголын хорлох үйлдэл гэх юм шүү дээ. Энэ үед ард бүгдэд энэ насны хорл болоод бас зуурдын төлөв төрөх их хорлыг үлднэ гэж. Буруу номд одоо монголчууд угруу татах юм шүү дээ. Амар яваад бүр төрлөө авах чадахгүй болохоор толгой эргүүлэх амар юм оруулж ирэх. Тийм учраас энэ зүгийн одоо ном мумыг одоо төлхөө өгөх одоо сурчилж байгаа улсууд бид анхаарах хэрэгтэй, ажиллах хэрэгтэй тий. Энэ үе тэргүүл тэмцлийг битгий үүсгэх гэсэн. Хоосон дэвшинд хураасан, хуурай үүсэнд гал оруулсан мэт болно гэдэг байна. Тэгээ ялангуяа бүр ингэж шүү дээ одоо энэ та бүгдийн тийм ээ үйлцэн та бүгдийн хараал чинь улаан хар цагаан хар улаан хараал чинь энэ зүгэн цаг гэж шүү дээ. Үйлцэн 10 хар нүгэл чинь бас тоо томшгүй элдв хижиг дахал өвчин болж хар аюул болдгийг мэдэхгүй байна. Хараа зүхлийг багасгаач ээ гэж хэлээд байгаа. Өнөөдөр нэг Японы YouTube-д Эмото Масургийн ярил л да. Аяхтаа усан дотор хараал хэлээд аалан шүү чөтгөр мөн гэж хэлэхэд тэр ус тэр дороо үхчээд таласт нь эвдрээд амар мух болчих. Баярлалаа гэж хэлэхэд нь яаж тэр ус таласчаад улам бүр гоё аршаандаг болж. Ус гэдэг махбод чинь хүртэл тийм үү? Ерөөсөл хүний сайн юм хэлэхэд тэгж чанардаг юм байна. Муу юм хэлэхэд эвдэрдэг юм байна. Тэгэхээр дөрвөн мохот ялгаа юу вэ? Хүн гэдэг чинь 70% бид уснаас бүтсэн амьтан шүү дээ. Тиймээс бид нарыг муу үг битгий хэл, муухай юм битгий бод, муу юм битгий үйл гэдэг чинь яаж юм? Муу юм харж хийд нөхөр хэлхэл юм бол бид өөрөө өөрийнхөө бие цогцсонд байж байгаа усаа, махбодой, тийм ээ? Тэр дор нь бид яаж эвдэлж байна, үхчихэж байна. Ус гэдэг бүх мэдээллийг өөртөө хүлээж авдаг. Тэгээ бүтцийн өөрчлөлтөнд ордог. Ийм маршинда махбод юм байна. Бид өөрсдөө тийм чанартай амьтан юм байна шүү дээ. Тэгээ эн чинь эргээд бид хүдэнд өвчин болдог юм байна. Гэтэ эн чинь хэмжээнээс сайн муу хоёр баланс буюу тэмтвэр наадагдах юм бол өвчин болж байгаа байхгүй тий. Тэгэх юм. Гэхдээ яадаг чинь шинэ ухаан хүртэл ингэ нотлоод шүү дээ. Богд хүртэл ингэ гэрээчлээд хэлээд байна шүү дээ. Тийм байгаа зү. Тийм байна. Тий. Тэгэд энэ хүү одоо тийм ээ ялангуяа Хятад Оросын зовлон энэ хоёр улсад хямрал болохын цагт энэ хоёрын явдалд нь битгий оролт битгий зөрөлд гэж хэрэг мэдэхгүйгээс болоод. Тийм байна. Тий. Яагаад гэвэл одоо чинь аюул болно л гэдэг шүү дээ. Тийм. За ингэж энэ мэтчлэн маш их олон бошгууд байна. Олон их бошгууд. Ямар ч байсан эндээс аврагдах ном уншилгуудын сайхан хэлж өгсөн байна тийм ээ. Бас ирсэн байсан тий богд бол тий. Адын зүйлээр хам төрд хашлт хүртлээд нэгсэн. Ад мус мууса адууд хүртэл Монголын төрд хүртэл одоо хашлах хэмжээнд босч ирнэ. Усны аюул, салхины аюул, галын аюул, садангаасаа чагц ганцаараа төөрч хэмж үхэн аюул, хорт утаа мон сүрлж үхэн аюул гэж. Ам тангараг буруудан хагсалтахын аюул, янз бүрийн хүйтэн ба усан шурганд үхэхийн аюул, зам гудас дэлхий дахнаа 5 тарианы үр боловсрохгүй болно гэж бүр дэлхий дахнаа гэж. Муу догшин салхи бороо болж луу догшрон хилэгнэх. Орон гэр оромгүй хоолрохын зовлон. Муугүй хүний дүрхийн болон дэлхий дахнаа цэрэг дайны аюул нүмерхийн зовлон, өөрийн эдийг хүнд эдлүүлэхийн зовлон, өлсөн ундаас ч үлбэрч үхэхийн зовлон, ийм их зовлонгууд бүгд ирнэ гэж одоо энэ бод 40-50 хүн биелчихэд. Бараг биелэх магадлалтай болчих гээд юм бүр. Зарим нь биелсэн, зарим нь одоо бүр магадлалтай болчих гээд. Одоо ингэж ажиллаж байхад өнөөдөр экваторын халуун бүсийн дулааны урсгал хой түлд хүрч цэвэр ус нь мөсчөөд давс нь хүндрээд битүү эргэж байдаг. Дэлхийн цаг уурын халуун хөдөлгөөнд зогсоож байдаг дулааны урсгал ба шүү дээ, тийм. Одоо энэ саарт багасч. Энэ хэрвээ ингэ багасгал юм бол яах нь? Халуун годроо хит халуун бол. Хүйтэн газар маш хүйтэн болно. Мөслөх шиг юм. Дэлхийн цаг үр үндсээрээ өөрчлөгдөх магадлал нэгсчлээ шүү дээ. Ихсэж яхан байхгүй баг тийм болчихлоо. Тэр одоо энэ үн баш үн л байна. Үнэн байна. Гайхалтай. Сансар судлаач нарын одоо хар данс гэдэг юм яадаг да. Гариг од нарын янз бүрийн одоо аюулууд дэлхийд нүүрлэх төвшөр бүгд үүсэхгүй шүү дээ. Одоо Бразил экваторын хавь нутагт өнөөдөр 40 хэм мөртөл халж. Сахарын цул Африкийн тийм ээ. Гавайн аралд их цас унц Мексикийн гал туул оргилж ийн, Атлантын далайд күмбүрийн гал туул сэргэлээ. Гал туулуу сэргэж эхэлсэн. Газар хөдлөлийн аюулууд улам бүр хүчин олширч байна, ихсэж байна. Магадлал нь ихсэж байна. Өнөөдөр шинжлэх ухааны эрдэмт хүртэл робот техникийн өндөр хөгжлөөс болоод хүн төрөлхтөн техникийн боол болоод эхэлчихлээ шүү дээ. Тэгсэн. Тий. Роботын хараан дээр угаасаа орчлоо. Энийгээ бүгд түвшүүрээ зарлалцсан. Туут одоо сэтгэн бод эрдэмтэнгүүд нь одоо энэ компьютержилт робот болж байгааг эсрэг одоо бүгд тэмцэл босч эхэллээ. Наад цаан чэйжээрээ тоож чадах болчихсон. Тооны машин байхгүй. Тийм. Ямар муухай хүн чэйжээрээ тоож чадна. Өнөөдөр бүр органик амьд роботыг бүтээх шинжилэл эхэлчихлээ шүү дээ. Бараг хүн байгаад хэрэггүй. Чи роботууд болон захим тооцоолууд хичнээн 100 сая мэдээллийг боловсруулж хамгийн алдаагүй дүгнэлт хийх магадлал өндөртэй учраас бидний сэтгүү яад тэдний хараад болохоос яах юм? Тэгнь. Тийм биз дээ угаасаа тийм. Энэ бол үнэн бодиттой байдал болчихлоо. Энэ мэрчнээр бүр 30, 40, 20, 10 нас хүртэл хүний насан хомсдох үед юу юу болохыг бүгдийг хэлсэн байна. Хамгийн гайхамшигтай. Үнэн гайхамшигтай. Өнөөдөр одоо нэгэнт одоо ийм аюулууд бүгдээрээ ирчлээ тийм ээ. Ийм учраас одоо яаж авах вэ гэж. Энэ үед богдын гэрээслээс би эхлээд хэлье даа шээ. Хэрвээ ийм хэцүү цаг үе тулах юм бол гэсэн. Нэгт хар арих буу. Муу царайтай дуу бүү дуулах гэсэн бас. Муу царайтай дуу бүү дуул. За. Одооны орчин үеийн залуучуудын одоо өглөө дуунууд үг мүгэн ч гэсэн бүр үнэхээр царай муутай юм. Тий. Муу бэлэгтэй үг бүү хэл гэсэн. Бурхны чулуу мэт бүү сан гэсэн. Эмийг өвс мэт бүү бод гэсэн. Өглөггүй юм бүү, тэнгэрээ хургуу гэж бүү хараа гэсэн. За. Хэрвэл бүү хий, ялангуяа гэр орондоо гэж. Чон үүрэндээ өлжитөө гэж. Чоны үүрэнд ороод бэлтэргийн суйлаад ээжийнх нь үүрэн дээр нь алж яхад их чон бол генад хөдөлдөг ч. Чон үүрэндээ хүртэл хүүхдийн 8 наснд бэлтрэг наснд хүрж яхад хөдөлж чадахгүй байхад өнөөдөр эр хүн яаж гэр орондоо ороод агсан согтуу тавиад айлаад ичээгээд гүн чадвар араатнаас дор болцсон юм биш. Хүний амгалан байх хамгийн орон маань бидний гэр оронд үсттэй. Аливаа хүний тий. Онгод бүү тах. 404 өчнөр өвдөхийн цагт лам багш нарт хүндлэл үлдээрэй гэсэн. Энэхүү зарлигийг дуулж мэдэн бушуу түргэн сэтгэлэн засч бүр онгод бүү тах гэж хэлсэн шүү дээр. Бушуу түргэн сэтгэлэн засан буйны сэтгэлийг хүчтэй болгож хамаг амьтныг өөрийн амьлуугаа адил үзвэс энэхүү аюулаас гэтэлж болно. Гагцхүү чин зүрэг мэдэн үү гэж. Тэгэхээр энэ цагт бол одоо ерөөсөө бид нарт тийм ээ тус болох зүйл бол ерөөсөө бидний одоо сэтгэлэн зөв байлгах, энэ гэрээс сургаалыг номшлон дагах тийм ээ. Ерөөсөө л ийм зүйл хийсэнтэй тийм. Учир иймд олон түмэн бушуу түргэн буруу явдлаа сэтгэлээсээ засах хэрэгтэй гэсэн. Энэ бидний буруу явдал болоод байна л. Тэнгэр дэлхийг дахих ба эцэг эхийг аслан хүндлэх, ариун журмыг сахих хэрэгтэй. Удирдсан дүшмлээ эрхэмлэн хүндлээ. Доор дардыг асран дитгэж үгээгүй ядуу боловч хим ёсыг сахиж байх хэрэгтэй гэсэн. Хулгай бүү хий, худал бүү хэл, шудраг журмыг барь. Баян сайн бөгөөс ядарсан амьтанд туслах хэрэгтэй. Номч мэрэгэн бол мунхаг мдээгүй хүмүүстэй сургаж мэдүүлэх хэрэгтэй. Олон бүгдийг ертөнцийн 10 аюулаас гэтэлгэж гаргахын их буйныг үйлдэ. Үүний худал хэмээн бодвол энэ 10 зүйл аюулд өртнөө. Энэ зарлигийг үзээд амьтан хүнд бичит тарааваас нэгэн биеийн зовлон хамгаална гэж. Та одоо бичээд нэг хүнд өгөх юм бол нэгэн биеийн зовлон тийм ээ арилгах хамгаалах сахина гэж шин. Олон удаа бичит тараан энэ номын буян дэлгэрүүлж чадвас. Тоо томшгүй мал адгуус амьт буйныг олоод насан насалж жаргана. Энэхүү зарлигийг хөвд сийлээд олон хувь болгоод бүтээн борлуулж тараавас түүнийг нэгэн гэрийн хүслэн бүгдийг бүтээх элбэг болгоё. Нэгэн гэрийн хүслэн бүгдийг би бүтээгээд тэгээ би та бүгдийг элбэг болгоно. Хоосруулахгүй богд амлаж шít өөрөө. Монголд элб мэт тус болох ном гүрмэн. Очир вайны тарныг тарин тул үүнийг уншиж бай монгол хүн болгоно. Ум базар вайны хумпад. Энэ Монголд элб мэт ийм тустай тарин юм а гэж. Богд үрэ гэрэлсэн. За. Гурвалжин даавн дээр бичээд ум бадрын хум болж гурвалжин даавн дээр бичээд 5 ад адынхаа зүг хийсэх. Хүний одоо нэг өнөөх би энэ жил уулан суусан байхад миний 5 адын зүг одоо баруун зүгт байна, тийм ээ. Одоо хиймрийн зүг гэдэг байдаг шүү дээ, тийм. Энэ зүгүүд 5 адынхаа зүг хийсэх гэж. Тэгэх юм бол одоо энэ очир байны тариф. Бум санг тасралтгүй тавьж байх хэрэгтэй. Алтан гэрэл, намсрын дал, алтан гэрлийн даллагыг олон удаа ахуулж вэ. Шашин одоо түүхийн өрөөл дамб жавын молом гэж. Энийг уншвас аливаа харшлах дайсан ба өвчтний аюул ирэхгүй болно. Чин үнэн сүжгээр дахиж чадвас би сахиа, би сахид. Энэ зарлиг худал гэж эндүү санвас 10 орон хийдийн номын сахиус бүгдээр буруугаар үзэх болно шүү. Отож бурхны лагшин олон бүтээ. Мандал бурхныг. Явах замын бичир дээр майны үсгийг босгож тавиа. Хэргүү бурхны суургыг олонтоо бүтээ. Зүгдэр дэмжийн суурга. За. Энэ мэтээр ном буян үлдэж байвал муу цагийн ба олон зүйлийн аюул бүгдээс гэтэл чаднаа гэж. Эм ма хо ум ума пани пани суха. Эм ма хо умма пани пани суха. Эм ма хо ума пани пани суха гэж. Энэ тарныг энэ цүүн цагт одоо энэ бүр майзар бурхны гэртэл цагт тангарахлаа тарны энэ тарны юм. Энэ тарныг бичээд эрэгтэй хүн баруун мөрөн дээр, эмэгтэй хүн зүүн мөрөн дээр зүүгсэн. Энэ мэт үйлдэх юм бол сайн төрлийг олно. Бичин уншиж, бичээд уншаад сүжиглэн үлдэх юм бол орчлонгийн зовлон цусан далаагаас гэтлэх нь шижиггүй гэж. Бүр ингэж хэлж тарнаар. Огторгууа газар завсрын хүмүүс нэгүүлч цаг усын өхөл зовлонгоос маш их амирлах болно. Нэгэн хүн бичвэс нэгэн их балгад бол туслана гэж. Нэгэн балгадынхан бичвэл орон даяараа туслана. Улс даяараа тий. Хүмүүсийн буян ариучих хийгээд харьс нөхцөл зэтгэр буцхаа. Тамын зовлон бүгж тонилох болно гэсэн. Энэ цагийн өтөл өвчин хар хор юм уу аюулыг буцаах арга нь сэтгэлийг засах болоод энэ буйны номд сайн шамдах хэрэгтэй л гэж. Ялангуяа Жарасыг бурханд хатуу сүжиглэх юм бол хамгийн авралтай гэсэн. Өнөөдөр Жарас бурхны бид тийм Монгол төмнөрөө бүтээлсэн байна. Тийм Мэгж Жарас тий. Дээд ир хүн бол ядан бурхны шүтээрээ. Дунд зэргийн эрэгтэй хүн бол эргэл мөргөл чамдаарэ. Адгийн ир хүн майн таринаа уншиж байгаараа. Тэгвэл би авран шул гэдэг. За. Тэгэхээр энэ их инрэлийг та нар юу гэж бодож байна? Ингээд халахын их худагтууд цаг цагаараа Монголоо чуудаан авран хамгаалахаар гэрээслээд хойрлон авсан байдаг бүр. Энэ үеийг нь би хамгаал, энэ үеийг нь чи даа гэдэг бүр. За. Гайхамшигтай юу? Тэр бошхыг нь би ихээр нь уншиж гэж бодож байна. Тэгээ. Үнэхээр нүдний нулимс гармаар хөөхөдөө бидний төлөө хамаг юм золсон улсууд юм аа. Тэгээ би 37 онд энэ олон ховргууд өөрсдийнхөө биеийг тийм золионд өгж ирснийг бодоход үнэхээр бид нарыг амар аюулаас л өөрсдөө л халахалсан юм байлээ. Тэгэд ийм хүмүүсийн бид нар одоо хайрлахаас үр яахав тэ. Тэгэхэд чинь бид нар зүгээр лампнаар ачаагүй да алуулсан гээд бүр бах таваа хангаал зарим нь бүр оршуулж хойтын буйныг нь мөнгөлөхөд яа дайрчилаа да тий. Тэр буйныг үлдсэн хүмүүс бид нарыг тийм үсттэй тий. Нилээн хэцүү яцгаасан шүү. Тэгэхэд хараа тэгэхэд одоо би юм бошиг уншаад эд нарын даалтыг нь уншаад тэгэд үнэхээр монголчуудын баг хэдэн зуунаар тоологдохгүй зовлон тийм гачигдал бүр компьютерний боол болж бүх юмаа талхлуулж ахиж Монгол сэргэн мандахгүй байх энэ аюулыг тийм хааж өөрсдөө зольж байж биднийг ингэж үлдээсэн байж шүү дээ. Энийг би ойлгосон тийм. Би бошгоор ойлгосон тийм. Тийм ээ. Тэгэд одоо бол 8 дугаар богдын маань дааж авчваа цаг үе юм да энэ бол тийм. Миний энэ сургаалыг нэгэн сар дотор нэгэн удаа дуудах нь сардаа нэг удаа уншиж гэж. Гэрийн балт дайрлын шүү. Гэр оронд байж байгаа бүх муу арилна. Хоёр удаа дуудах юм бол гадна талаас ирж байгаа саад балтууд нь бүгд арилнаа. Гурван удаа унших юм бол гурван муу зайд унахгүй гэж шүү дээ. Сардаа гурван уншиж гэж. Шинийн 8, 15 битүүнтэй уншиж. За. 33 төрөлдөө бурхны оронд надтай учирна гэсэн. Тийм 33 төрөлдөө тийм бурхны оронд надтай учир төрнө гэж. Шав нар минь ээ. Цөвүүн цагт энэ сургаал номонд орж явбаас альва хорт дайсантай уулзахгүй. Элдвийн аюул бүгдийг гítэлж гарнаа. Аав ээжигээ хэн асарч өргөж өргөмжөж хүндэлж явбаас хоёр насандаа амны хишиг заяын буян заяа чинь үргэлж дэлгэрнэ гэж. Энэ мэтлэнгээр одоо ингээд 23 зүйлийн бошгоноос миний үзсэн одоо судалсан бошгочтой цаана би те 13 нь Энэ одоо богдтой мань холбоотой юм. Богд маань энэ бошгуудаа би бол одоо хэлж байгаа юм биш ээ. Би хараа мань хөлбөр бүр 5 6 7 доор одоо богдынхаа тийм ур төрлүүдээ хүртэл би хэлсэн. Та нар хэлсэн миний бошгыг та нар санахгүй байснаас болоод ийм болоод байна гэдээ өөрөө хүртэл бүр сануулад үг сонсохгүй нэг бүр хүртэл зэмлсэн хүртэл байдаг тийм. Тэр богд бол ур төрлүүдээ энэ бошгуудаа хэлж лсэн байгаа зү тийм. Ингээд ийм гайхамшигтай сайхан байдаг юм. Тийм учраас өнөөдөр бид нар одоо аврагдах энэ хэцүү цаг үеэс гарах монголчууд бид нар ив ивэн бодох тийм ээ нэгдэн нэгтэл сайхан байх үгүй маань бол бид өвөг дээдсийнхэн үлдээсэн өв соёлыг хайрлан хамгаалж хаатгалж тэрэндээ өмнө ч байж тийм ээ эднэрийн гэрээслийг нь бид биелүүлж байж л бид нар тийм үстэй сайн сайханд хүрнэ. Эднэр маань зүгээр хүмүүс биш, ийм гайхамшигтай тийм ээ ирээдүйг нэвт харж болгоож юу гарахыг нь урьдчилан сануулж өөрсдөөрөө зольж бидэд даасан ийм л гайхамшигтай улсууд байна шүү дээ. Энэ бол одоо бид мартахын арга байхгүй. Монгол хүн болгон үүнийг тийм ээ мэдэж байх ёстой. Ийм л одоо өв соёлын маань нэг зүйлээ гэдгийг би хэлэх гэсэн юм аа. Анхаарал тавьсанд баярлалаа. Гэлала танд эрхэм сонсогчдоо 8 дугаар богд Жавзан дам хутагтын бошгыг түмэндээ уламжлан хүргэсэн бурханчлам Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн Пүрбат огшийнхаа цаашдын ажилд өндөр их амжилтыг хүсэн өрөөе. Манай нэвтрүүлгийг төвчээртэй сууж анхааран сонсон сонсогч та бүхний маань юу сансан 9 цагаан хүсэл сэтгэлчлэн бүтэг болтугай. Өв Эрдэнэ нэвтрүүлгийг бэлтгэн хүргэсэн сэтгүүлч редактор Чимэд Рагчаа, найруулагч Пүрбат. Бидэнтэй харилцах утасны дугаар 36 21 тэг тэг.